3-10 насны дөрвөн хүүхдийг ганцаараа өсгөж хүмүүжүүлнэ гэдэг чамгүй даваа. Гэхдээ л энэ давааг шантрахгүй давж хүүхдүүдээ хүний зэрэгт хүрэхин төлөө зүтгэж яваа энэ бүсгүйг бям нэм гэдгээ. Тэрээр Чингэлтэй дүүргийн 12 дугаар хороонд бүртгэлтэй тэнд оршин суудаг. Өөр ингэсэн орон гэргүй тэрээр хүүхдүүдтэйгээ хамт хөлсний байраар гэр хийж амьдарч явсан цаг саяхан. Харин одоо дөрвөн хүүхдийн хамт хүлснээрээ эрхчлөөтэй өөр ингэсэн орон гэртэй амьдрах боломж бүрдэжээ. Энэ боломжийг 12 дугаар хорооны хамт олон болон иргэд бүрдүүлж өгсөн байна. Тодорхойлбол хорооны 37 иргэн аж ахуйнэгч байгууллага Бямнамын гэр бүлд туслах аян өрнүүлж 5 хантай гэр болгочээ. Элэг бүтэн амьдрах боломжийг бүрдүүлж өгсөнд дөрвөн хүүхдийн ээж талархаж байгаагаа илэрхийллээ. Амархан мэдмэртэй үйл. Хүн нөгөө их хүн гэдэг чинь нөгөө өөр хүүхдээ наацхан нөгөө хооронд нь одоо салд сарниулахгүй би чинь нөгөө дөрөв дөрөв хөхтэй чинь дөрөв тал тийшээ тараачуд би бүр амьдрал туйлдаад ядраад ирэх үедээ бол тийм асуудал гарна л та. Наацхан нэгч дүүнрээтэй явчих юм уу тий. Гэхдээ л бас өөрөө үнчин өрөө сөлсөн. Тийм болохоор би дөрөв хөхтэй хэрэг салхыг гэж боддог. Өвчтэй зовлонтой байсан ч дөрөв хөхтэй хэрэг явуул гэж боддог шүү дээ. Тэрээр бөөрний дутагдал өвчнөнтэй хаяа өвчнөө эмчлүүлэхээр эмнэлэг явахад хүүхдүүдтэй хаан үлдэх цаашлаад тэднийг хорог хэнэлтгүүгээс болж биенээсээ салчихвээ гэсэн айдас битүүхэн байдгаа нуусангүй. Харин одоо өөр ингэсэн орон гэртэ болсон болохоор хүүхдүүд нь хамтдаа инээлдэж тоглож гүйх боломжтой болсон гэж байна. Хүүхдүүдийн хоёр том нь сургуульд сурдаг бол хоёр баг нь цэцэрлэгт явдаг байна. Хорооны иргэд бямб нямд туслах аянд идэвхтэй оролцсон төдийгүй боломжийнхоо хэрээр 100 мянга хүртэлх мөнгөн тусламж үзүүлсэн байна. Олон жилийн айл маань бусдын төрөөсийн байраар бусдыг айл орноор дамжиж ингэж явж исэн. Тэгээ одоо 10 уу одоо сүүлийн үед хүүхд нь нас өвчин тусаад айлын төрөөсийн байранд амьдрна гэдэг асар их хэцүү. Хүүхдүүд маань эрх чөлөөтэй тоглох, наадах, ер нь бүх эрх нь бараг хоригдмал шахуу ийм байдалтай байна гэд энэ ээж маань нэг өдөр орж исэн. Тэгээд аргагүй эрхэнд ийм байдалтай боллоо. Би маань ч ийм боллоо. Ер нь хэцүү байна гэд орж ирэхэд бид нар заа ерөөсөө ингээд ард түмэндээ хандаа үцгий гэж бодоод тэгээ хүн орж ирсэн хүмүүстийн дөрөв хүүхдийнхээ зургийг үзүүлж байгаа би ярьсан л да ийм юм байна ингээ а ингэснээр энэ айлын биш бид нар хоёр айлын асуудал шийдэж байгаа. Айлын хажуу өрөөнд хавчигдмал байдлаар хөөгдөж тугдж амьдарч байсан нэг гэр бүл ийхүү өөр ингэсэн ор хоронтой болж элэг бүтэн амьдрах боломжтой болжээ. Өөрөө өвчтөж үр хүүхдүүдээ салгахгүй элэг бүтэн амьдруулах хүсэлтэй энэ ээжийн сэтгэлийг багтмар юм а. Тэрээр цаашид улам хичээж амьдрах болно гэдгээ бидэнд хэлж байна. Амархан мэдмэртэй байл. 12 дугаар орны хэсэг дараа гоё юм. Гэхдээ маш их баярлж байгаа. Тэгээд бас цааштай гэх юм бол одоо би 4-4 нэлх нат хөвгттэй болохоор ч бас төрөөсөн байраа айл айл юм гэсэн явчих. Зөөрийн гэсэн юм чи бас тэлэг цаана өөрш. Тийм бас сэтгэл тайван амар. Тийм байх. Тэгээд цааштай зорилго бол одоо нөгөө дөрөв хөвгтэй сургууль цэцэрлэг гэл одоо бүхэл юм юм нас одоо би хүний төлөө амьдарч байгаа болохоор бас тэгээд өр хүүхдээ 50 орчноос сургууль цэцэрлэгтний болгоц амар юм бол гэж байна. Тусламжийн хүрээнд гэр болгохоос гадна өөрийн гэсэн гурван талтай хашааны газрыг ч мөн тэдний төгчээ. Бямнамын гэр бүлд туслах аян 5 өдрийн дотор өрнөж ийхүү бодит ажил болсон байна. Хорооны зүгээс цаашид ч үргэлжлүүлсэн болон эмзэг бүлгийн иргэдтэй туслах аян өрнүүлэлгээ бидэнд илэрхийлж байна.